Шинэ тоног төхөрөмж чи урамтай юм аа. Угын чим тоог ашиглаж сурч байна. Аль аль нь хэрэгтэй юм бэ тий? Хайрн тийм ээ. Манай галзуу шир. Чи өнөөдөр найзыгаа шурах болон цоолцаарай. За тэгье аа тэгье. Улсын хэмжээнд 2011-ээс 2012 оны хичээлийн жилд нийт 71 мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Таны бодсноос ч илүү орчин үеийн шин сургалтын тоног төхөөрөмжөөр хангагдсан.